хурлын дарга хэрхэн мөшөөдөө Монгол улсын засгийн газраас 2022 оны 5 сарын 4-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн үндэсний их баяр наадмын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг асуудлыг улсын их хурл 2022 оны 5-р сарын 20-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороо шилжүүлсэн билээ. Монгол улсын их хурлын дарга 2022 оны 5-р сарын 27-ны өдрийн 80-р захирамжаар үндэсний их баяр наадмын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүд улсын их хурлын гишүүн Хаянгагийн Бадар Чулуунаас 2019 оны 5-р сарын 3-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн үндэсний их баяр наадмын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн биеийн тамирын спортын тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг нэгтгэн байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл хангах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ахлахчаар улсын их хурлын гишүүн Мөнхбат бүрэлдэхүүнд улсын их хурлын гишүүн Бэ Батардын Жэ Батардын Ача Дясүрэн Батчаргал Батсуур Гамбол Даваасүрэн Сандаг Очир Туван Тэмүүлэн Чин Зэрэг нар мөн ажлын дэд хэсгийг хууль зүйн дотоод хэргийн яам Хүнсэтэй аж ахуй өнгө үйлдвэрийн яам цагдаагийн ерөнхий газар нийслэлийн засаг даргын тамгын газар биеийн тамир спортын улсын хороо Монголын үндэсний бүхэн холбоо Монголын морин спорт уяачдын холбоо Монголын үндэсний морин уралдаан уяачдын холбоо Монголын үндэсний харваачдын холбоо, Монголын өвөг урайнхаа сурын холбоо, Бүрээд сурын холбоо, Монголын шагаан харвааны холбоо, Монгол адуу нийгэмлэг, Монгол үндэсний допингийн эсрэг байгууллага, хөдөө аж ахуйн их сургууль болон эрдэмтэн судлаачдын төлөөлөлийг оролцуулан байгуулж ажилласан. Ажлын хэсэг болон дэд ажлын хэсэг нийт 10 удаа хурлдаж, холбогдох зарчмын зөрүүтэй саналын томьёол болон найрлагын саналыг боловсруулах төрийн байгуулалтын байнгын хорооны хурлдаанд оролцсон болно. Улсын хурлын гишүүн Хэ Болорчлон Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 20-р зүйлийн 21-р хэсэг заасны дагуу 2022 оны 6-р сарын 2-ний өдөр хуулийн төслөө татаа авсан. Хуулийн төсөлд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор Улсын Их Хурлын Дээд парламент цэгийн захим системээр дамжуулан олон нийтэс тухайн төсөлтөд холбогдуулан санал авахд нэр бүхий 8 иргэнээс 45 санал ирүүлсэнийг ажлын хэсэгт танилцуулсан болно. Тус банкны хороо 2022 оны 6 сарын 16-ны өдрийн хурлдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасан журмын дагуу явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэн танилцуулж байна. Банкны хорооны хурлдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс боловсруулсан үндэсний их баяр наадам гэж Монгол Улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдал үндэсний үе нэгдэл төрт ёс түүх соёл өв уламжлал зан заншлиг бүлэгдсэн үндэсний уламжлалт баярыг ойлгохоор аймаг сумын баяр наадмыг 7-р сарын 10-11-ний өдрүүдэд улсын баяр наадмыг 7-р сарын 11-12-13-ны өдрүүд улс орон даяар нэгэн зэрэг тэмдэглэхээр үндэсний бүхэн барилдаанд барилдах насыг 16-аар амжилт гаргасан бүхэд улсын цолны батламж олгоно гэсний шууд цол олгохоор допинг хэрэгэлсэн тогтоогдсон тохиолдолд улсын цолыг хураахаар унаач хүүхдийн насыг 7 түүнээс дээш гэснийг 8 түүнээс дээш гэж өөрчлөх үндэсний хурдан барьны бүртгэлийг хүнсэтэй аж ахуйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулга хурдан барьны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг мэрэгжлийн холбоотой хамтран хариуцсан гүйцэтгэх засгийн газрын шийдвэрээр нэгэн зэрэг дөрвөн хүртэл бүсэд хурдан барьны шигшмэл бүсийн уралдааныг зохион байгуулахаар үндэсний хөр наадмар жороо морины уралдааныг зохион байгуулж болох бүх сурын харваач холбогдох үндэсний спортын холбоонд дэлхийн допингийн эсрэг дүрэм эсвэл допингийн эсрэг үндэсний дүрмийг тамирчны нэгэн адил дагаж мөрдөхөөр Монгол улсын адууны стандартыг шинчлэн боловсруулж батлуулах хүртэл хугацаанд үндэсний их баяр наадмын хурдан барьны уралдааныг засгийн газраас баталсан дүрмээр зохицуулах зэрэг нийт 37 зарчмын зөрүүтэй найруулгын нэг саналыг төрийн байгуулалтын байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Түүнчлэн улсын хурлын гишүүн дээд огтхосрын төслийн 9-р зүйлд улсын баяр наадамд 2 удаа 9-р төрүүлсэн бүх 1 удаа 10 давж төрүүлсэн бүхний өмнө эренблэгдэн гэж нэмэх санал гаргасныг дэмжээгүй тул цөөнх болсон. Хэлэлцүүлгүүд улсын хурлын гишүүн огтхосрын Биямзагт хөрөвдөрж Гамбол Адиасрын Амар сайхан Гамбат нар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хороо ажлын хэсэг болон улсын хурлын гишүүдээс гарсан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг мөрчлэн хэлэлцэж санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх төрийн талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэн дараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ үндэсний их баяр наадмын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон
хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгэлтийг дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлцсэн шийдвэрийн чихийг таа бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За байнгын хорооны санал дүгэлтэд холбогдуулж асуулт асуух хүсэл хөрлөгчүүд байна. За одоо шуурхай явна. Одоо жоохон давчих юу.